юу гадаад иргэн харьяатын байгууллагын дарагчид ажлын хэсэг гэж үзэхөө. Үгүй юу? Асуултыг бол ерөнхийдөө хууль санаачлагчид. Хууль санаачлагчид тавьж болно. Яг хууль санаачлагч маань өөрөө бас хүссэн учраас тодорхой бас мэдээлэлтэр нэмэлт мэдээлэл шаардлагатай болж магадгүй учраас байлцуулж өгөөч гэсэн ийм хүсэл тавьсан. Санхүүгийн одоо төсөл тооцоон дээр бас шаардлага байж магадгүй гэсэн учраас ирсэн. Гэхдээ таава бас асуултыг асууж болно. Нэмж хариулж болно. Сүс санаачлагч дараа гэсэн. За. Ойлголоо баярлалаа. За. Гадаадын иргэдийн гадаадын иргэн харьяатын байгууллага гэж энэ байгууллагын статусыг төрийн тусгай байгууллага болгох ийм хуулийн төсөл гэж би ойлгож байна. Энэ статусын асуудал яригдж байна гэж ойлгож байгаа. Тэгвэл гүйцэтгэж байгаа чиг үүрэгтэй холбоотойгоор төсөл хуулийн төсөл санаачлагч маань сая тайлбараа хэлээ. Би гадаад иргэн харьяатын байгууллагын үндсэн чиг үүргийг бол Монгол улсад орж ирсэн гадаадын иргэдийн оршин суух, ажил хөдөлмөр эрхлэх гэх мэт энэ олон харилцааг нь гадаадын иргэдийн эрхцөөн байдлын тухай хуулиар маш тодорхой заагаад өгчихсөн. Ер нь бол үйлчлэгээний байгууллага гэж би ойлгож байгаа. Гадаадын иргэдийг Монгол улсад нэгдүгээрт аюулгүй амар тайван хууль журмынхан дагуу ажил хөдөлмөр эрхлүүлэх тэр зөвшөөрөл юм нь олгодог, бүртгэдэг эмэл байгууллага гэж ойлгоод байгаа юм. Тэгвэл төрийн тусгай алба гэдэг бол арай л өөр статустай байгууллага л даа. Заавал ингэх шаардлага, яг шаардлага нь өнөөдөр амьдрал дээр тийм их тулгымцсан асуудал уу гэж би төсөл санаачлагчаас асууя. Зүгээр гадаадын иргэдийн гадаадын иргэн харьяатын байгууллагын ажиллагсдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх эрхцөөн одоо юу гэдгийг нийгмийн халамж авах тэтгэр урамшуулал гэх мэттэй холбоотойгоор энэ асуудлыг шийдэе гэсэн санаа байгаа мó. А ер нь бол гадаадын иргэн харьяатын байгууллага бол хэлийн момт дээр бол зөвхөн хил хамгаалалтын байгууллага буюу хил хамгаалах байгууллагын хилийн шалган нэвтрүүлэх байгууллагын илрүүлсэн маргаантай асуудлыг шийдвэрлэх, хил дээр виз олгох энэ асуудлыг зохицуулдаг. Харин үндсэн чиг үүрэг бол Монгол улсад ороод ирсэн хонь гүйцэтгэдэг ийм зүй тогтолтой ийм л байгууллага 10 хэдэн онд билээ бомтын хууль гэж хууль утлаад завхруулсан. За Монгол улсын үндэсний эвлгүй байдалд сөрөг нөлөө учруулах үеийн имлхүүл шийдвэр гарсан байдгийг. Зүгээр энэ сөрөг үр дүнгийн талаар ярил асар их зүйлийг ярьж болно. Гэхдээ ярээд яах вэ? Тэм цаг чалга бидэнд тэгжих шаардлага чалга. Ингээд 2017 оны 2 сарын 1-ээс эхэлж хүчин төгөлдөр болсон хэлийн тухай хуулийн шилжилсэн найруулгаар энэ бодлогын алдааг засаж өнөөдөр хүртэл энэ үйл ажиллагаа явж байна. Одоо нэг юм зүг чигэндээ ороод явж байгаа. Тэгээ элийн бомт төр нэг эрх мэдэл улаацлалтсан ч юм шиг, байгуулгын амбиц гаргасан ч юм шиг, нэг ийм л хэлц шалгалтын давхарцсан байгуулгууд тэнд байгаад байдаг. Зүгээр харин за сөүлэн гишүүний асуултанд төсөл санаачлагч хариулъя. За тэгэхээр үндсэн агуулгаараа бол энэ байгууллага төрийн тусгай чиг үүргийг бүрэн гүйцэтгэж байгаа. Өөрөлдөл үндэсний аюулгүй байдлыг хангах, нийгмийн дэг журмыг хамгаалах энэ одоо үндсэн үүргийг бол бүрэн хэрэгжүүлж байгаа. Өөрөлдөл Монгол улсын нутаг дэвсгэрт Монголын иргэн тайван амгалан амьдрах, баталгаатай амьдрах энэ одоо чиг үүргийг тусгаалан хангадаг, тусгаа одоо үүрэг гүйцэтгэдэг ийм байгууллага байгаа. Бүхий л үндэсний аюулгүй байдлын холбоотой хууль тогтоомж гарсан шийдвэр болгон дээр
яг тусгай байгууллагыг заасны зэрэгцээр зайлшгүй нэг байгууллага орж энд дурддагдж явдаг нь бол гадаад иргэн харьяатын асуудал эрхлэх газар байгаа. Тийм учраас нэг байгууллагыг ингэж орхиод одоо энэ бүх нийгмийн аюулгүй байдлыг хангах, энэ үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүрэгтэй энэ одоо бусад байгууллага төрийн тусгай албанд оруулаад тодорхой одоо нийгмийн баталгааг хангах энэ одоо чухал чухал одоо баталгаа хангах тэр одоо тал дээр илүү сайн ажилладаг мөртлөө энэ байгууллагыг бүх байгуулгатай адилхан үүрэг гүйцэтгүүлдэг мөртлөө ганцаарынгийн захиргааны байгууллага гэж үлдээх нь одоо буруу гэж төс санаачлагчдын хувьд үзэж байгаа. Тэгэхээр ер нь бол дэлхийн бүх орнуудад иммиграшн буюу энэ гадаад иргэн харьяатын газар нь төрийн тусгай чиг бүрэгтээ ажилладаг. Бүр тэр байтугай одоо мөрдөн шалгах гүйцэтгэх ажил явуулах хүртэл одоо ийм одоо үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага байгаа. Тэгэхээр энэ лүү орох нь бол одоо учир утгахгүй хэрэг. Зөвхөн одоо хилийн бомтоор болон Монгол Улсын нутаг дэвсгэр дээр гадаадын иргэний үйл ажиллагааг одоо хянах, зохицуулах, Монгол иргэдийн тайван амглан ажиллах тэр одоо боломжийг хангах зорилгоор л одоо энэ төрийн тусгай чиг бүрэнд хамруулна гэсэн ийм одоо төсөл тусгсан байгаа. Тэгэхээр ер нь би бол сэргэлэн гишүүний бас тэр бомбын тухай хууль дээр гарч байгаа тэр бодлогодоор би бас хүлэн зөвшөөрч байгаа. Мэдээж одоо энэ бол тодорхой хэмжээгээр хилийн бомбтар ажилласан тэр байгууллагуудын эрх хэмжээгээ булаалцсан ийм одоо бомбын захиргаа гаргаж иж үйл ажиллагаа явуулсныг мэднэ. А өнөөдөр ачир дээрээ бас бомбын захиргаа байгуулаад бомбын бүрэн эрх төлөөлөгч томилоод одоо энэ хилийн зэргийн бас тусгаасан чиг үүргээ хуваалцах ийм хандлага бас сэрэлэн гишүүнээ бас гараад байгаа шүү. Тийм учраас яг энэ хилийн тухай хуулиар бас энэ бомбын асуудлыг бас тусгаалan зэгцэлсэн. Энэ дээр би хилийн тухай хуулинд дэмжиж ажилласныг бас сануулхын зүйтэй байна гэж үзэж байна. Баярлалаа. За. Сэрэлэн гишүүн нэмэлт тодруулах асуулт асууя. За, бүрүүдэр гишүүнд баярлалаа. Тодорхой хариулт өгсөнд. Ер нь бол буржуа гишүүнийг бол ойлгож байгаа. Энэ байгууллагыг бас толгойлон ажиллаж явсан зовлон жаргалын мэддэг хүний хувьд та бас энэ асуудлыг оруулж ирж байгаа болов уу гэж би бодож байна. Тэ. Зүгээр амьдрал дээр янз бүр л байдаг. А гэхдээ зүгээр тийм тулгымцаа асуудал энэ үл гэж би танаас гол нь асууж байгаа шүү. Тэ. Яралтай гэдэг юм уу? Зайлшгүй гэдэг юм уу? Ер нь бол аливаа асуудлыг шийдвэрлэхин тулд зайлшгүй шаардлага гэж байдаг. Зайлшгүй шаардлага урган гарсан байдаг. Тэр нь тийм толгомцсон асуудал уу гэж хэлж байгаа. За хоёрдугаар Монгол улс өөрөө хөрш орнуудтайгаа хураа гадраар хэлэлдэг юм Монгол улсын өөрийнх нь онцлог байдаг. Тэр иммиграшн буюу цаашлын алба гэдэг бол дан ганц арлын болон хойгийн орнуудад ихэвчлэн байдаг энэ тогтолцоо шүү. Англи, Шинэ Зеланд, Япон гэх мэтлэн. А тэр Сэрэлэн гишүүн нэмэлт 1 минут өгье. Тэрнээс шүүч хуурай газраар хэлэлдэг. Хилийн бомбт нь өөрөө улсын хил болдог. Энэ тогтолцоотой улс орнуудад бол энэ байдаггүй ерөнхийдөө бол. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 орны бүтцэд хийсэн судалгаагаар маш тодорхой гарсан байдгийг зүгээр. За яг нь төрийн тусгай алба гэдэг дээр би таны саналыг болвол байж болох санал гэж бодож байна. А гэхдээ тэр зүү тогтлын хувьд би ярьж байгаамаа. Тэгвэл бүжэ гүшүүн энийг зөв ойлгоорой. Эсэргүүцэд гэдэг юм уу? Оо северэд гэдэг юм уу? Ямар нэгэн амбиц өгөөд ярьж байгаа юм биш шүү. Энийг та зөв ойлгох юм одоо боломжтой ухаантай юм гүшүүн учраас би танд зүгээр өөрийнхөө барьц үрийг л илэрхийлж байгаа. Энд хүндэтгэлтэй хандна үстэй. Би ч бас таны санал хүндэтгэлтэй хандаж байгаа. Зүгээр гадаад иргэн харьяатад өнөөдөр ажиллаж байгаа манай байгууллагын үдэр. За. За. За, бүрдүрч гүшүүн харуулъя. Зөвлөгийн гүшүүн асуулт харуулъя.
За тэгтэр хилийн бомб, дагарын бомбт дээр бол манай хоёр хөрш орон бол хоёлоо иммиграшны байгууллага нь одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Өнгөрсөн жилээс эхлээд иммиграшны байгууллага нь хилийн хураа замын бомбтоор одоо үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа. Тэгтэр бид бүхэн энэ асуудлаар зөвхөн төрийн тусгай албан хаагч болох тухай асуудал ярьж байгаа болохоос ус энэ дээр хил дээр хилийн зэргийн үйл ажиллагаатай бүх одоо зүйл хилийн тухай хуулиараа зохицуулагдаад явах тэр зарчим дээр барьж ажиллана гэсэн ийм одоо ямарваа нэгэн байдлаар энэ хилийн тухай хууль болон бусад асуудал руу хэтэрч орсон нэг ширхэх зүйл байхгүй гэдгийг бас сэргэлэн гишүүндээ хэлье. Баярлалаа. За, Ардынас гишүүн асуулт асуу.